үндсэн одоо барьсан үзэл. За энэ бол одоо хамгийн муу сэтгэлд үндэс гэж хараад байгаа. За нэг хоёрт нь бол одоо дайман жижил тийм ээ. За энэ хоёр бол одоо юм бүгдийн одоо муу нэндэр мөн муу сэтгэл бүгдийн агуунд бас болоод байна гэж. За амин жижилийг одоо буцаадаг ерөндгөн юм бий гэхээр устыг инэрс тарилах сэтгэл. За тэгээд нөгөө төлөв өнөнд бариад байгаа үзлийг одоо буцаадаг одоо ерөндгөн юм бий. За тэр бол одоо ерөнхийдөө бид бүгдийн альва зүйлийг одоо учир шалтгаантай юм тогтлоор нь бодит байдлаар нь бүх юм одоо шүтэн баригдаж оршиж байгаа гэсэн. Тухайн жилийн одоо оршихуй мөн чанарыг одоо таних одоо юм яг одоо ажилын шинжлэн тунгаахдаг оюун бэлэг оюуныхаа хүч чадлыг ашиглаж тухайн одоо зүгээр өөрийн нэг мэдрэмж өөртөө мэдрэгдэж буй нэг мэдрэмжтэй тийм ээ өөрт нэг тухайн нөхцөл байдалд хамаарад өөрт өгч юм нэг одоо гадны нөлөөлөлтэй тийм ээ тэрхэн дүдийн нэг жоохон одоо төлшрээд явах биш. За тэгээд бэлэг оюуны ашиглаж за ингэж явах юм бол тэр туулын өнөнд үлсэн туушрсан тэр бодлог хязгаарж чадмаа. За тэгэхээр энэ туулын өнөнд бариад байгаа энэ бодлыг хязгаарж байгаа тэр бэлэг оюуны хамгийн одоо оргил одоо юмс бүгдийн одоо юмс харсан юм болгоно. Ерөөсөө ажилын тунгаас тийм ээ аливаа зүйлийн шүтэн барилгыг оршихуй мөн чанарыг шууд ойлгож ур чаддаг хамгийн одоо гайхалтай эцсийн ухаан бол одоо хоолсон чанар гонсон ухаан гэж. За тэгээд одоо энерги нөгөөсөл гэж байна. Одоо амин жижиг хязгаар дээр энерги нөгөөсөл сэтгэл хамгийн одоо оргил сэтгэл нь бодит сэтгэлээ гэж хэлж байгаа. За тэгэхээр одоо мөрийн 3 эрхэм дотор одоо мөрийн 3 эрхмийн 2 нь одоо бодит сэтгэл. За тэгээд хоолсон чанар гонсон оюун. За энэ хоёр хэл хэлж байгаа. За энэ хоёр минь одоо бодит сэтгэлд миний өгсөн до устдык инэр цайлах сэтгэл гэсэн тэр сэтгэл дотор харьяалагддаг байна. За хоолсон чанар гонсон оюун гэдэг нь ерөөсөө юмсын оршихуй мөн чанарыг ажиглан тунгааж таних ойлгосон тийм ээ. Одоо шүлтсэн оршихуй тэр мөн чанарыг ойлгож харсан. Тэр оюунд харьяалагддаг. Тэр бид нар бодит сэтгэлийг төрүүлэхин тухай эндэрл нөхөс сэтгэл гэдэг нь төвшин төвшнгөрөө ялгаадаг тийм ээ. Оюун санын маш өндөр төвшин тоон бол сэтгэлийг төрүүлж чадах нь. За тийм бол сэтгэлийг төрүүлж чадах оюуны төвшин дур бол одоо эндэрл нөхөс сэтгэл нь янз янзын төвшин байх нь. Мөн бас эмийг ажиглан тунгааж эмчийн уршуу чанарыг харж үзэхээр оюун нь одоо тухайн хүнээсээ хамаарад ямар ямар төвшөнд байхаас хамаарад усан чанарч онох тийм оюуны төвшин төрч чадж байна. Тийм төвшин төрч чадахгүй маа. Одоо тухайн хүний өөр юм одоо юмсыг таних. Таних ойлгож ухаарах тийм ээ мэдрэгч. А тэр оюун билгийн оюуны төвшинд гэдэг нь ялгатад явна гэж. Тэгэхээр ер нь бол одоо ерөөд нь ингээд базаад хэлэх юм бол за энэ нэрл нэг үсэл нэг одоо бид нэр одоо учралын тунгааж нэг одоо учир шалтгаан тун шүтэлцэл хамаарл юм уу гэсэн харж байгаа ч харах юм бэлэг оё. За энэ хоёр бол их чухал хамгийн чухал. За тэгээд за энэ хоёрын одоо энэ хоёр бодлыг төрүүлэхин тухайд за эхлээд яах ёстой юм бэ гэхээр хүн хамгийн түрүүнд одоо бусдыг инэр цайрлах тийм ээ. Ингийн тухайд өөрийгөө эхлээд хайр сурсан байх ёстой. Бусдыг инэр цайрлах а тийм сэтгэлдээ байх нь бол бусдад тус сайхан сэтгэлтэй байх. Тэр сэтгэлийг одоо өөрт үнэхээр одоо тийм одоо чанартай гэдэг нь шүү дээ тийм ээ. За тийм ийж төрүүлэхин тухайд яах ёстой вэ гэх юм. Эхлээд өөрийгөө одоо хүн ойлгож таних. Өөрийгөө одоо засаж. Өөрийгөө ингэ засаж өөрөөртөө гэдэг нь шүү. Өөрийн тэр муу чанараа засаж залруулж өөрийгөө одоо мэдж ойлгосон байх ёстой гэж. За тэгэхээр хүн өөрийгөө таних тухайд яах ёстой юм бэ гэхэл хүн гэж ямар юм бэ? Хүний үн цэнэ гэж юм бэ гэдэг таних ёстой.
хүний үнс нь гэж юу гэдэм бэ гэдгийг таньхаан тухайд одоо ирүү гаргалаа шүү дээ, тийм ээ. Чөлөө уучралт хүний төрөл. За чөлөө уучралт хүний төрөл гэж юу гэдэг бэ? Чөлөө уучрал гэж юу нэ гэдэг нь өмнөх төр намын утганд ярьсан номын утгаар гаргасан байгаа. За тийм чөлөө уучралт хүний төрөл нь бид бүгд одоо ийм гайхамшигтай чөлөө уучралт хүний төрөл сон гэж гэсэн. За тэгээд энэ чөлөө уучралт хүний төрөл гэдэг нь олоход бэрх юм аа. Олоход бэрх гэсэн. За тэгээд гайхамшигтай хэргийг бүтээдгийг гэсэн. Одоо яагаад тэр гайхамшигтай хэргийг бүтээд юм бэ гэсэн чинь. За тэр энэ дөр бол одоо тэр энэ дөр бол одоо юу гэж ярьж ийм вэ гэхээр ямар хэргийг бүтээх гэдэг юм гэхээр хүн ерөөсөө сэтгэлийн амар амгалан бүтээх нь одоо хүн дөр одоо хүмүүс болж ирсэн хамгийн одоо гол хэрэг чухал гол хэрэг юм а гэсэн. Сэтгэлийн амар амгалан яаж бүтээх юм бэ гэхээр бид бүгд одоо амар амгалан гаднаас айдаг тийм ээ. Тавн мэдрэхүйн нөгөө нэг жаргалтайшаал гадны эд материалаас одоо жаргалтай хараад тэрэнд ингээд ерөөсөө хамаг одоо тэрийг л олохын тухайд хамаг ухаан оюун бие сэтгэлийн хүч мэдлэг чадвар зөвхөн тэрэнд ингээд зориулаад явчих юм бол тэр одоо болохгүй маа гэдэг тийм ээ. Зөвхөн одоо тэр гаднаас ажиллах юм мэдрэхгээ таашаал авахгүй 5 мэдрэхүйн тэр юм ингээд ихэд ингээд автагдаад явчих юм бол хүн сэтгэл рүү өнгөрөх зав уулчдаг. Дотоод сэтгэлээр мэдрэх зав уулчхаар дотоод сэтгэл нь одоо яг ямар санаастай болж байгаа тийм анзарахгүй учраас нөгөө нэг дотоод сэтгэл мөн чанараа дан маш идэгдсэн байдаг. За тэгээд тэр хүн маань энэ ёсондоо одоо зөвхөн одоо энэ ёсондоо нөгөө биднээсээ хэлсэн шүү дээ. Тийм ерөөсөө л ороо бүртгэсэн. Хүн гэж одоо тийм хүн байхын дээр одоо сайхан гайхамшигтай дээр зүйл юм мэдэрч чадаагүй тийм. За тийм болоод явчих аюултай байх юм шүү дээ. Тийм учраас одоо хүн заавал дотоод сэтгэлээ ажиж өөрийгөө одоо цэгэнж явах хэрэгтэй. За тэгин цэгэнж явчих хүн дотоод сэтгэлээ засаж сэтгэлтэйгээ тэмцэж тийм тэр сэтгэлийн тэр муу чанарыг арилгаж за ингэж явах юм бол тэр бол одоо өөртөө ч тус өрөө тийм ээ. За мөн одоо бусдад тусч чадах юм аа. Тийм байж чадах юм бол одоо тухайн хүн болон тэр орчин тойрон. За тэгээд тухайн нийгэм орчлоо таацралтай амар амгалантай сайхан амьдрах юм аа. Тийм болохоор ерөөсөө өөрийгөө цэгнэж та ингэж өөрөө муу чанартай тэмцэж амжирн гэдэг чинь нэг басна тул нөгөө нь ясвртгуунтай байх тийм ээ. За тэгээд бусдад хорлохгүй байх. За үнэхээр одоо бусдад тусалж чадвал бусдад тусалж чадахгүй магад бусдад хорлохгүй байх чинь. За энэ нэг ясвртгууны энэ төвшнүүдийг бид нар өөртөө одоо ингэж хөвшүүлж тийм ээ хэрэгжүүлж явах хэрэгтэй байна. За энэ бол одоо хүн болсны одоо гол хэрэг. За энийг хийж чадсан бол одоо хүн бол ерөөсөө энэ хийж чадна гэж байгаа сэтгэлийн амар амгал бүтээж чадна. За сэтгэлийн амар амгалан ингээд бүтээгээд ахих тусам л улам сайхан илүү их амар амгал тасралтай болдог юм байна. За тэгэхээр энэ бол одоо маш их хэрэг гэж том хэрэг гэж шүү дээ, тийм ээ. Энийг бол бид төр том хэрэг гэдэг. За яагаад том хэрэг юм гэхээр энийг одоо үнэс өөр одоо амьдд тэгэхээр маш бэрхтээ гэсэн тийм ээ. Энийг одоо энэ сэтгэлийн амар амгалан бүтээх юм бол маш оюунлаг, инэрэнгүй, тийм чанартайгаар одоо сэтгэлийн амар амгалан бүтээх юм бол одоо ганцхан чөлөө уучралт хүний төрөлд маш их одоо боломж нь борцсон байдаг гэсэн. За тэгээд за энийг одоо бид нэр яг хийнэ би яг ингээд за энийг ингээд ойлгосон байх тийм үнэхээр одоо хүний төрөлд чи ийм хэрэгтэй юм байна. Одоо хүн гэдэг бол одоо зориг нь хүн болсон зориг өнөхөр ийм байна гэдэг ойлгоцсон хэрнэ тэрийг бас ингээд хий хэд тийм нэг давчл болтгоч юм уу тийм яг хас сэтгэлдээ бодоод яваа тэгэд яваад байгаа нь хийх боломж болтгохгүй тэгэж явсараа гэсэн нэг хожимдчих юм байна гэж тийм болохоор
Тийм болохоор одооноос эхэлж хийх хэрэгтэй. Аль болох нь одоо төрний хэрэгтэй. Яагаад тэгэхээр насанд зовчлоо байдаг гоо. Насанд зовчлоо гэдэг нь нас гэдэг бол ерөөсөө ямар ч батгүй шүү гэж юм. Үхэл ярьдаг юм аа. Тийм болохоор үхлийг бол одоо бид нар хөлийн зөвшөөрөх хэрэгтэй гэж тийм. Тэгэхээр хүмүүс ингэдэг үхлийг бодохоор нэг айдас төрүүлээд байна. Зарим нь жаахан өөрөөр бас хараад байдаг тийм маягаар. Үхэл гэдэг чинь ерөөсөө угаасаа л ирэх ёстой зүйл шүү дээ. Энэ бол бидний шүү дээ. Хүн болж төрсөн, хоёр төрсөн бол төрсний эцэд эвдэрнэ гэдэг. Эвдэрсэн бүхний одоо эцсийн юм чинь төрсөн бүхний эцсийн юм чинараа эвдэрэх учраас эвдэрэх юм одоо хүн шинэрэг бол одоо үнэн байдлаар байдлыг бид нар өөрсдөө хөлийн зөвшөөрөх хэрэгтэй гэж байна. Тийм болохоор үхэл бол заавал ирнэ. Үхэл заавал яагаад ирэх юм бэ? Үхлийг бид нар юу ч буцааж чадахгүй гэсэн тийм. Ийм угаа буцааж чадахгүй. Үхтгүүдэн газар очиод одоо бид нар амьдраад буцааж чадахгүй. Ямар ч арга байхгүй үхлэрсэн зэрэг. За тэгээд дээрэс нь бидний нас гэдэг бол өргөлж хасагдж яд. Огшин дотн бид нар бас бидний нас хасагдал бид нар улам өгшөрч юм шүү дээ. За тэгээд үхэл ерхэн дээр үхэл хизээч ирч магадгүй юм гэсэн тийм ээ. Үхэл ягаад хизээч ирч магадгүй юм гэхээр одоо энэ дэлхий дээр амьдарч байгаа бүх хүмүүс хүн төрөлхтөн гэдэг. Бид наслах нь ямар ч тийм багцаа байхгүй шүү дээ бид нар тийм ээ. За нэгт хоёрт болохоор одоо за хоёрт болохоор одоо хүний одоо нас гэдэг чинь хүний бие гэдэг амин маш хэврэг гэсэн маш хэврэг. За бид нар нөгөө хүний энэ биеийг одоо хүн одоо амь насаа алдны төчнөөс тийм маш том том тад чулууг одоо эвдэх шиг заавал тийм алхлан туур болгож нүдтэй тийм ээ. Одоо энэ орд гоцроод дэлгэлж байгаа шиг заавал тийм том хүч гаргаж хүний биеийг өөхөх ямар шаардлага байхгүй. Өчүүхэн жижигхэн зүйлд ч гэсэн хөх одоо аюултай. За тэгээд гуравт нь болохоор одоо биднээсээ амьдрал ч гэсэн бид төр өөртөө болгоомж сэрэмжтэй тийм ээ тийм л байхгүй. Бид нар ямар нэгэн зүйлийг буруу хийснээс болж байна. Бид нар хоол ундаж гэсэн зүйл хэрэглэж байдаг бол тэрнээс болоод насаа алдчих. Тэрлээд нэг машин замарч гэсэн зүйл гарахгүй бол тэрнээс болоод наалдчих. Машин дэргэж зүг унах чадахгүй бол осолдор нас урчих тийм ээ. Тийм болохоор биднээс амьдрал одоо биднээс одоо биднээс амьдралд одоо хэрэг болж байгаа. Тэгм тусуулаад байгаа гэсэн зүйлүүд нь эсэргээрэ биднээс одоо биднээс одоо хүн шалтгаан бас болох тийм байдаг. Тийм болохоор ер нь бол ер нь бол бидний үхлийг одоо бодож явах нь чухалаа гэж байна. Чухал. Яагаад гэхээр бид нар ямар ч үхэл үхний үхэл ер нь гэж дээрээс бодохгүй. Тэгэл нэг тэгэхээр өөрийнх нь таавар тийм ингээд явж ирэх гинт өхөл өрөх үед маш харамсах тийм ээ. А хүн эргцүүлэн тунгааж штэ өхөл өрөх үед үнэхээр уур тойтрол гэдэг нэрэ байдаг юм болов уу? Үл хөөр гэдэг нь байдаг юм болов уу? Нүгэл буян гэдэг нь байдаг юм болов уу? Нэг айдас тулгахад эргэлзээд ирэх гэдэг. Тэгээд ирэхээр би ч одоо зөв юм хэлэх үү? Энэ амьдралдаа би одоо яаж амьдрлаа? Ингээд хараад ирэхээр хүн амьдралдаа одоо зөв амьдрах уу? өндөр бага явсан тэр энэ харамсагч юм. Тийм зүйлүүд бас тохиол. Тийм болохоор ер нь бол зүгээр ингээд ертөнцийн юм харсан ч гэсэн бид нар бол одоо ингээд өклиг бол зөв санаж ах хэрэгтэй. Энэ бол одоо том маш том одоо юм шүү дээ бид нарт бол одоо юу гэж хэлэх юм эрсдэл гэж хэлж болно шүү дээ тийм үү? Эрсдэл. Бид нар одоо ямар нэгэн одоо үйл ажиллагаа зохион байгуулах гэж байгаа бол бүх эрсдлүүдэд тооцоолж бид нэр юм бэлтгэх хэрэгтэй. Ерөөсөөр эрсдлийг хамгийн муугаас нь тооцож бэлтгэх хэрэгтэй шүү дээ юм тийм ээ. Тэр нь бол горилгоо маш томоор тавих хэрэгтэй. Ер нь зорилгоо тийм ээ зорилгоо томоор тавих хэрэгтэй. Эрсдлийг маш хамгийн муугаар нь бодож юм бэлтгэх хэрэгтэй гэж байна. Тэрнтэй адилхан бид нар ч гэсэн одоо амьдарч байгаа учраас бид нар зэрэг хамгийн том эрсдэл аюул бол одоо хамгийн ангишгт зовлон бол бүхэл юм болохоор тэрнийг бид нэр одоо заавал нэрслэх бид нар заавал тооцоолж бодож явах ёстой юм л да. Тэгэхгүй л бид нар маш том одоо алдаа гаргаж хожим ууртай маш
харамсаж харамсалтайгаар одоо тааж зовж басна. Аа насны эцээ бас өнгөрөх тийм өнөгт тань бас хүлээх хүлээх бас үсэхгүй шүү дээ. Энэ бол одоо биднийс өөрсдөө хийх одоо үйлдэлээс биднийс үйлдэлээс хамаарна шүү дээ. За тэгээд хүүх үед одоо намнаас одоо за тэгээд дээрэс нь одоо хүүх үед намнаас өөр үүш тусахгүй гэсэн юм. Бид яагаад одоо ингэ сэтгэлийн амар амгалан бүтээх ёстой вэ? Хүүх үед бол үнээр одоо хүн одоо зовлон хүсэхгүй амгалан хүсдэг. Тэгэхээр одоо хүний хамгийн одоо айдас хамгийн аюултай зовлон хүс хахцл тийм ээ өвчнө зовлон идэвхшүү юм өвчнө зовлон энэ бүгдэд бид нэр өнөөдөр одоо энэ идэвхшүү юм гайтай зовлон өхөл ирсэн үед бид одоо яах вэ гэж сэтгэлийн олон гансраа олон зовлон тийм ээ ингээл байгаад бол өөрийгөө л зовоох юм ямар тийм болохоор тэрний өмнө бид нэг энэ бүгдийг тооцоолоод эрсдэл тооцоолоод тэгээд бэлтгэх ёстой юм шүү дээ тийм ээ оюун санаага оюун санаанд бид нар тийм зовлон гачиг ирэхэд тийм үнэхээр одоо буцааж барах юм зовлон оюун санаагаараа яаж тэргээ давх вэ? За тэгээд өнөр одоо өхөл ирсэн гайтай юм аюултай зовлон тийм буцааж барах юм зовлон ирсэн үед бол за тэр үед бол бид нарт одоо аа байж захтуу хамаатансад найз төгөөд хичнээн байлаа гэдэг тулгарч чадахгүй шүү дээ. Тэр зовлон буцаах ямарч боломжгүй гэдгшгүй болж байна тийм ээ шүү дээ. Тэгэхгүй юм тийм ээ аа байж захтуу хамаатан садна. Хичнээн цагаан найз нөхдөд байлаа. Ямарч төс болохгүй. Өөрийн ураасан эд баялаг байн. Замтуур дүүрэн алт хураачаад ингээ байж ялаа байж ялаа ч гэсэн тэр хүн бол тэгэл тэр ураасан эд баялаг тийм авсан өөрийн одоо их мэдл нэр алдар энэ бүгд нь тус болохгүй шүү дээ. За тэгээд дээрэс нь өөрийн одоо энэ кинесчлөө та хайрлж харамлдаг энэ би цогцсон мөн хүртэл тус болж чадахгүй тийм ээ. Энэ ертөнцид одоо гаднаас бүрдэж юу л вэ? Тэр бүгд яг үнэхээр цаг тус юм одоо ямар ч тус болох боломжгүй болчиход байна тийм ээ. Тэр одоо юу тосолох вэ? Өөрийн сэтгэл тосолно. Өөрийн сэтгэлд одоо бий болгосон тэр сэтгэлийн за тэр зовлон одоо давж гарах сэтгэлийн тэр ухаарал. За тэр бүгд бид нар тосолно гэж. Тэгэхээр бид нар одоо ер нь бол одоо энэ насанда ажиралтай амьдрэх гэхэд бидрэ сэтгэлийн техникстэй байх нь өөрийнхөө үйлдэл хэн ах хэвтэй байх нь бодлоо үргэлж одоо цэгцэлж явах хэвтэй байх нь өөртөө тоолж болохгүй байх нь тийм ээ. За тэгээд дээрэс нь өнөхөр одоо аюултай буцаашгүй тийм аюултай зовлон тийм ирэх гэсэн тэр сэтгэлийн нөгөө нэг тэр гайхалтай чадвар чинь тус болно гэж. За тийм учраас одоо хүний үнц нь гэдэг бол гайхалтай. Дээрэс нь хүний үнц нь гайхалтай энэ үнцэнтэй бүх юм болгоо бүх юм болгоо одоо маш тийм хэврэг байна шүү дээ. Ер нь та энэ ертөнцид үнцэнтэй л юм болгоо тийм хэврэгдэг байгаад байна шүү дээ. За тэгээд тийм болохоор одоо бид нэр юу хин гэхээр 5 мэтрхэн азж жаргаад хэд шунаад явчихаар өөрийнхөө сэтгэл рүү өнгөж сэтгэлээ одоо ажи цэгийн чадахгүй болчих. Тэрнээс болоод та энэ насанда зовж байна. Насанда зүг зүтээ сайхан амьдарч чадахгүй. Улам л одоо өөрийгөө ч зовоогоод орчин тойрноос зовоод бүр нийгмийн хүртэл яах юм бэ? Маш хэцүү. Гацаанд яаж чадахгүй тэр нэг. Одоо нөр одоо дуу алдаал тэгэл юу ч хийж чадахгүй нэг арга барагцсан тийм байдлаар орчод байна шүү дээ тийм ээ. Хүн гэдэг бол одоо заавс өөрийнхөө сэтгэл рүү өнгөх ёстой гэж.
өмнөх хичээл дээр ийм их юм явсан да. Тэгээд за тэгээд энийг одоо ингэ бодох юм бол бид нар энэ насанд шунал буцна гэсэн шүү дээ. Энэ насанд шунал буцна гэдэг нь бид нар хэлсэн тийм энэ насанд шунал буцна гэдэг байгаа чинь ерөөсөөр тэр 5 мэтрхэн аз жаргал тэр одоо нэг хэрэглээндэ дарлуулах гэж одоо орчин үеийн хүмүүс яриад хэрэглээндэ дарлуулж байна. Хэрэглээ гэдэг юм ингээд шунаа энэ нь хит их ингээд дарлуулдаа хит их ингээд хэрэглээний нэрхэнд орчих. Энэ одоо компьютер ч юм уу одоо энэ компьютер ч байна тийм ээ янз янзаа одоо хард тамхич юм жол нь шүү дээ. Арх дарс за юу вэ те одоо үри эрх мэдл нэр алдар иймний эрхэнд ингээд орчихор хүн чинь ингээд тэрэндээ ингээд өөрийгөө алдчих хүнээ байж шүү дээ. Аюул төрж. Тийм болохоор гадны талд бол одоо аз жаргал гэж байхгүй. Гадны талд хүнд өөрт нь бүрдэхтэй үнэт зүйл хүнд үнэт зүйл өгөх юм бол гадны талаас ерөөсөй байхгүй гэдэг нь энэ талаас ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр би гадны талд тэгэхээр бид бүгд одоо гадны талд байгаа юм бол одоо бид нараа тунгийн тааруулцлах хэрэгтэй байна. Тэхийн тухайд бид нар сэтгэлээ зэгийн зэрэг гадны талын юмтай одоо тунгийн тааруулахгүй юм аюултай шүү. Тийм ээ. Ингээд одоо тунгийн тааруулахын тухайд өөрийнх нь сэтгэлтэй ажиллах сурах хэрэгтэй. Тэгээд тийм учраас одоо энэ насыг оюунаараа төвч гээд байгаа жирэв тэр шүү дээ. Тийм ээ. Түүнээс одоо энэ насанд одоо ядуу тарч байгаа хүний одоо өргөж хүний дор орж байгаа чинь одоо хүний одоо адгэн явж байгаа чиг юм одоо бохор заван тийм явж байгаа гэсэн тийм юм ерөөсөө биш шүү дээ. За тэгээд энэ одоо хүмүүс бас ингэж ойлгоод байгаа гэдэг нь одоо яг ямар очиртэй. За тэгээд хоёрт нь болохоор одоо бид нар одоо үйл үүрэг ойлгох хэрэгтэй гэсэн тийм үйл үүрэг. За ягаад үйл үүрэг ойлгох хэрэгтэй вэ? Үйл үүрэг гэдэг бол одоо нөгөө нэг ягаад сэтгэл буруу л хэвэл буруу л үрэмсэн. За тэгээ үйл үүрийг одоо ойлгох юм бол бид урт хугацааны төрлийн талаар яг бохны чинь хүний хувьд бол урт хугацааны талаар жоохон ойлголттой байх хэрэгтэй. За урт хугацааны гэдэг бол одоо юусэн доо. Юурээс одоо бол шашны төв яриа бол бас биш олчих гээд шүү дээ урт хугацааны. Юурээс шинжил ухаан гэсэн урт хугацааны гэдэг юм юурээс юм бэ? Яриад яваад гэдэг болчих гээд байна тийм үү одоо яагаад тэр одоо тарих судлалын эрдэмтэд хүний одоо тийм одоо ой санамж тийм ээ юмыг одоо санаж мартах за тийм зүйл ингээд судлаад байгаа эрдэмтэд бол одоо ингээд урд төрлө санаад байгаа тийм маш олон хүнийг харлаа шүү дээ тийм ээ зэр эрдэмтэд өөр ингээд гайхаад байна. За тэгээд дээрэс нь одоо хөхтэй ингээд бастлахад суугаад сэр болон хоногор төмөнд бисэн суучдаг хүмүүс байна. Хүү хоёуд ингээд тарих мэрхэн хамгийн зогссон цусны хэрэгсэж байхгүй зүрхэн зогссон харин ингээд ясгал суугаад байгаа хүмүүс байна. Харахад юусе яг л амьд тийм. Тэгсэн ярины одоо бие нь ингээд тийм халуунтай бие нь 20 хэдэн юм халуунтай 10 хэдэн юм халуунтай гэдэг нь сонир. Тэгсэн ярины тэр чинь одоо бие нь бүлэсүүлэх усны эргэлт байхгүй штэ. Тархин өгчсөн зүрхэн зогссон тэгсээр нэг ингээд суугаад. Тэгээд судалгаа хийгээд ингээд үзэхээр олон цагийн одоо 4-5 цагийн зайтай тийм одоо тархины бичлэг хийж хаад өгчсөн болохоор ингээд тархины бичлэг шулуун шугам яваад. Тэгсээр нэг ингээд 4-5 цагийн зайтай гинт нэг үйлсэл гарч ирдэг юм. Бид нар одоо нарийн судлаад үзсэн юм дээр тархины дотор маш нарийн хэмжээний тийм одоо тэ энергийн тийм нэг энерг хоо тэр гэрлийн юм шинжтэй нарийн нэг юм үлдсэн байна гэдэг. За тэгээд нөгөө хүн чинь ингээд яг ингээд бясалгалаа дуусаад үзэнгүү дуусангууд тэгэл хамаг бие чинь кино өмгөхөр бол яг өгсөн юм шиг болов
ухаан дээр дээрэс нь одоо дээрэс нь шинжлэх ухааны эрдэмтдээ ярьж байгаа бол одоо юу гэж байна вэ? Одоо аав ээж хоёрын одоо ингээд эхнэр нөхөр хоёр байдаг хэрэг. Одоо хүний бие чи одоо эцгийн цагаан төсөл бүтнэ гэдэг байна тийм үү? Эцгийн цагаан төсөл бүтэн одоо эцгийн цагаан төсөл эхний цагаан төслөөр ямар ч тийм юу гоо одоо бүрэн одоо үр тогтох юм боломжтой хэрнээ зарим юу ч үр тогтдгүй бүр хэдэн 10 жилийн дараа зарим үр тогтдог зарим нь нэрөөс үр тогтдгүй тийм тохиолдлууд бас гараад байна. Энэ бол одоо гуравдагч нөхцөл бол заавал байх ёстой гэсэн тийм нэг өгөөд өгч тийм нэг ойлголт. За тэгээд дээрэс нь ийм их шинжлэх ухааныч одоо ийм их юмтай ингээд уулзраад судалгаа хийгээд ингээд уулзраад ирэх ихээр ингээд 100 жилийн өмнө одоо шинжлэх ухаан бол өөр төрөл байхгүй хүний хүмсэр гэдэг бол тарихнаас өөр юм байхгүй гэж үздэг бас бол одоо ингээд шинжлэх ухаан дотор эрдэмтдэд нь бас ингээд хуваагдаад эхэлж байна шүү дээ тийм ээ. Эргэлзээд эхэлж байна. Зарим шинжлэх ухааны эрдэмтдүүд бол маш нарийн судлаад ирсэн сүлдтэй бүр ингээд өнөхөр өөр төрөл гэж байдсан байна гэж бүр баттай бүр би энэ бүр 100% итгэж байна гэсэн тарих судлалын том том эрдэмтдүүд гарч ирсэн шүү дээ. Тэгмээс 2015 16 онд л энэ нэг их нэг аа 70 огшин эрдэмтдтэй уралдаждаг хурал болсон ба тийм ээ. Mind and life гэдэг хурал болсон. За тэр хурал дээр одоо тэр суултны тарих судлалын эрдэмтдийн нэгтэй гарч ирээд ярихдаа бол тэгж ярьсан л та. Яг шинжлэх ухааны тэр багаж хэрэгснээр бол өөний ухамсарыг одоо яг үүтэй төсгөө тийм ээ. Тийм учраас тэр нь утга маш их хэрэгтэй. Гэтэ яг ингээд хүн гэсэн үгнээс ингээд учир одоо ингээд олон янзын одоо баталгаа судалгаа тийм дээр тулгуурлах бол үнэхээр одоо урд тодорхойлж байдаг гэдэг нь 100% итгэдэгээ. Гэхдээ би шашин шүтдгөө гэж тэгж ярьсан. Тэгэнгүүт одоо шинжлэх ухааны тал дээр аваад үзэх юм бол урд тодорхойл байж болох юм шиг ийм олон янзын атгууна гарч ирээд байгаа тийм. Тэгээд одоо шашны зүгээс одоо үзэх юм бол одоо хүний одоо оюун ухаан гэдэг ганцхан уурга тарих хэрэг ингэж байх юм бол одоо энэ уурга тарих одоо хинээс бүтэж байгаа. Эцэг хоёроос гарч ирж байгаа. Тэгэхээр одоо эцэгхийн тэр ухааны нэг өргөлжил хүүхдэд орж ирж байна. Тэр яг ер нь бол одоо хүн эцэгээс ер нь эцэгхийн нэг зан аран шин зарим нь үүлж авдаг тийм. Гэхдээ зарим хүүхдүүд тийм олон хүн байна тийм үү судалгаа хийгээд үзэх юм. Бас эрдэмтэд бас суддаг тийм зөндөл үлээ. Одоо тэр юм уу судалгаа хийгээд үзэх юм ерөөсөө амьдралдаа ч гэсэн боддоо шүү дээ тийм үү эцэгх нь нэг өөр хад хүүхд нь бороо шал эсрэг тасаг гэдэг юм ерөөсөө яаж ийм хүнээс ийм хүн төрдим яг юм ярь тийм ээ. Тэгээ тийм одоо оюун санааны юм одоо тэнгэр газар шин ялгаатай хөвгтөөж шүү дээ эцэг юм. Тэгээ ингээ харахаар энэ чинь бас зөвхөн яг тэр оюун санааг үйлж яваад байгаа бас биш. 100% тийм ээ. За тэгээд дээрэс нь одоо үнэхээр одоо хүний тарих тэр хүний оюун санаа гэдэг нь тарих байсан бол одоо хүн бүгд нэг гараанаас гарах хэрэгтэй шүү дээ төрсөн бол тийм нэг гараанаас гарах. Яг тэр төрөхдөө бүгдээрэл хүний одоо хүн төрөлхтний тарих гэдэг бол миний тарих сайн миний тарих муу гэсэн юм бол байхгүй гэж байна шүү дээ. Шинжлэх ухааны одоо судалгаа бол хүний одоо тарихыг бол энэ хүний тарих нь сайн юм байна энэ хүний тарих нь муу юм байна гэсэн одоо анх хүн төрөж ингэж явж байгаа тийм байх. Тэр бид тэр үнээр одоо хүний оюун ухаан гэсэн тарих юм бол бүгд яг нэг юунаас гарах хэрэгтэй болж байна шүү дээ. Нэг гараанаас зэрэг бүгд яг 0 хавас гарах зэрэг гарч. Тэгсэн чинь яг ингээд ижил төвшөнд яг нэг ижил юм аран гад усэд ижил орчинд ижил одоо асра хамгаалагч ижилхэн боловсруулалт гэсэн. Ижилхэн одоо юм одоо ажилхын сонирхолтой болох гэдэг нь явуулсан чинь. Яг харахгүй тэр хоёр одоо хүмүүс тэгээд маш том оюун санааны том том ялгаанууд гарч ирж зарим нь одоо нэгнийх нь дуртай минь нэгнийх нь дургуйчих. Нэгэн сонирхдаг, нэгэн сонирхдаггүй гэж байна.
нэг нь одоо өөр нэг хоббитэй, нөгөөт нь бас нэг өөр хоббитэй. Нэг нь өөр нэг зорилготой, нөгөөт нь бас нэг өөр зорилготой болчих шиг. Энд чи ингээд нэг тийм ингээд үсгэрийн чи ерөөсөө урдны нэг тэр оюуны дадал яваад байна шүү дээ. Дадал юм шиг. Зарим нь одоо ууртай болоод үсэж байна. Зарим нь уургүй байна. Тэгээд зарим нь шуналтай байна. Зарим нь шуналгүй байна. Зарим нь харьцуулалт үсгэр нэг нь арай жоохон бага шуналтай, нэг нь арай их шуналтай ч. Энэ сэтгэлийн тэр хөдлөл бүх юм нь өөр өөр болж өсөж байна. Энэ чинь ерөөсөө ингээд энэ бүх ингээд учир шалтгааныг нэгтгэхэд ингээд бодоод үсгэр яг хүний тэр ухамсар гэдэг нь урд наснаас нэгэн зүйл одоо ирээд байна тийм ээ. Тэгээд ингээд сайн ингээд бодоод ингээд үсэх юм бол юм туушрахгүйгээр яг зөвхөн энэ нот баримтууд тийм яг ингээд ашигласаар яг ингээд бариад ингээд тэгээд урд төрөл байхгүй байх тэр одоо нотлоонод байна тийм ээ. Бага нотлоод энэ хоёроо ингээд чагсаагаад ингээд үсэх юм бол бид нэр нөхөр хорд өдрөл үнэгээр байж байгаа гэсэн юм. Тэгэл үнэсэл олж болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр одоо урд өдрөл за байж болох юм аа ингээд ийм их юм надаар ингээд нотлоод үзчихээр одоо үүл үүр гэдэг юм чинь гарч ирнэ гэж байна. За тэгээ бид нар одоо үүл үүр ингээд муу үл хэвэл энэ насандаа бид нар хулгай явал одоо шормоонд орох юм гэдэг ийм их юм бид нар бол одоо юу биш юм ээ үлгүүр бишгээд байгаа шүү дээ энэ чинь ууг нь л хүнсний үйлсээр энэ бол одоо зөвхөн тухайн нөхцөл байдлаас хамаарат гарч байгаа үр дүн байхгүй тиймээс үлгүүр нь бол сүүл боловсрал шүү дээ тэр сэтгэл дээр үүл гэдэг буйн үүл гэдэг чинь сэтгэл дээр ураг зовлон жаргалтай сэтгэл дээр гарч ирнэ тэгэхээр одоо тэр сэтгэл дээр хураагдсан муу үлгүүр нь сэтгэл дээр гарч ирэх учраас ирээдүйд нэгтэй сэтгэл дээр тэр сэтгэл тураас нь тэр одоо муу үл хүчээр өөр нэгэн сэтгэл зовлон амсах тийм үр дүн гарна гэж байна. Энэ бол одоо үлгүүр юм аа гэдэг. За тэгээд үлгүүр бол одоо хуурамгүй гэж бодно уу? Хуурамгүй. Бид нар одоо ямар л одоо үлийг хураа яг л тэрнтэйгээ адилхан одоо үрийг амсна. Ягаад тэгэхээр бүх юм ерөөсөө өөр өөрийнхөө одоо зохилцсон өөр өөртөө одоо өөрөөр хэлбэл зохилцсон зүйл шалтгаанаас одоо гарна гэдэг нь шүү дээ. Тийм болохоор одоо үлгүүр бол тухаармаггүй маа гэж. Тэр амьдралдээ ч гэсэн харахад ойлгомжтой байгаа шүү дээ. Тэр муу нэг л яваад тахал тэгээд аль муу өрөөл амсна. Аа сайн мэй гэдэг нь сайн өрөөл амсах нь. Яг тухайн тохиолдолд тухайн нөхцөл байдлаас хамаарат одоо бид тэр сайн зүйл хийхэд бас нэг тухайн нөхцөл орчноос хамаарат бид нэгэн жоохон бэрхшээл давуу тулах хэрэгтэй боловч үр дүнд нь бол эрэг үр дүн гараад байгаа шүү дээ. За тэгээд ийм их юм аягуудаар одоо ингээд бодох юм бол бид нэр одоо үйл өөр урд хад төрөлт юм ингээд бодоо. Тэгээд одоо бидний насандаа ингээд сайн үйл хийвэл бодсонгээ сайн төрлийг авах юм. Ягаад гэхээр сайн үйл гэдэг чинь ухамсараар ухамсарт оюун бодлоор хийгддэг тийм үү? Одоо бид нар бусдыг инэрч нэмүүлсэх одоо ёсөлтүүнтэй байх, юмыг одоо очлон тунгаах тэр үүднээс гарч ирж байгаа тэр бие хилний одоо зүг үйлдэлүүд бүгд төрөт энэ оюунлаг инэрэнгүй үйлдэлээс гарч ирж байгаа учраас бид нар яг тэр одоо сэтгэл бодол юм тэр сэтгэл бол тэр үйлдэлийнхаа одоо хүчээр бид нар хойдносон да сайн төрлөг авах нь гэдэг нь шүү дээ. Харин шунуулуур муухай гэдэг чинь ерөөсөө бид нар одоо тэр муу сэтгэлүүд нь шунуул, уур, омог, ата муу сэтгэлүүд чинь ерөөсөө маш муухай гэж байна. Муухай. Дээрээс нь энэ сэтгэлүүд нь маш тийм одоо биднийсээ боолчлоод багтма гар өхөл байхгүй шүү дээ. Уур нь. Дээрээс нь муухай. Дээрээс нь одоо ийм одоо сэтгэл төрүүлээд байгаа хүмүүс бол одоо ер нь үлгэдэг ууртай хүмүүс бол жоохон зориг муутай хүмүүс уурдаг гэхдээ амархан уурдаг. Амархан одоо юмнд одоо ингэ затарахтай сэтгэлийн тайм хат зориг байхгүй хүмүүс тийм үү? Тэгэхээр ухамсар жоохон төвшин дараа тийм үү? Тийм хүмүүс бол одоо
маш хүчтэй тийм одоо юутай сэтгэл хөдлөлтэй байх ч юм уу. Хүмсрийн төвшөнд авч үзэх юм бол. Тийм болохоор одоо энэ шуул уурын эрхэнд ороод бид нар ингээд муу бол буруу үйл хийгээд яваад байгаа юм чинь ерөөсөө ухамсаргүй мухаг оюуны эрхэнд орчихно шүү дээ. Тэгэхээр энэ оюун чинь ерөөсөө нөө мухаг руу хөтлөх гэсэн шүү дээ. Тийм болохоор бид нар ухамсарт үйл хичнээн сайн дэдэжнэ л бид нар юм ахаал энэ сайхан одоо хүний юм маш их оюунлаг нэрнгэж сонсдог хүний төлөв авч чадах нь. За тэгээд мухаг сэтгэл эрхэнд оролцох хэрэгтэй юм байна. Нөө мухаг адгуус өдрийн хөдөлгөөг аваад унаа гэсэн. За ийм үг юм яг яриад байгаа. Тэгмээр одоо ер нь бол одоо ингээд бид нар хойд төрөлд хичнээн одоо сайн төрлийг авлаач гэсэн. Дахиад хүний төрлийг авлаа гэхэд хүний төрөл дахиад ингээд бид нар яагаад яваа юм чинь шүү дээ. Нөгөө нь үл 5 мэтрхэн нэг ажилралдаа шунаад ингээд бас явахгүй гэсэн одоо батлах байхгүй тийм. Тийм болохоор одоо ерөнхийдөө бол бичлэнгийн одоо энэ уулан гэдэг чинь та 5 мэтрхэн аз жаргал одоо юуснаас гараад байгаа учраас хойд насндаа бид нэчний сайн төрлөө олоож өгсөн. Яг нь одоо тэр 5 мэтрхэн тэр насаар гэтлэхгүй бол ахаад одоо бас ингэ зугаад явчих аюултай учраас тийм болохоор одоо хойд төрөлдөө ч гэсэн бид тэр сайн төрөл авъя гэж бас одоо ингэж бодно. Зүб боловч нэг талаараа зүб боловч нөгөө талаараа бол бас бид нар эргээд өөрсдөө яг энэ насан дээр ингээ харахаар нэг иймэрхүү байдал руу ахаад өөрсдөө очирээ даваа авчих тийм ээ. Тийм бас одоо болохгүй байх гэсэн баталгаа байхгүй байна шүү дээ. Тийм болохоор ер нь бол бид нар ерөөсөө л энэ муу сэтгэлийг л амн олон дарах энэ л хамаг одоо юу вэ? Анхаарлаа хандуулах хэрэгтэй юм байна да. За тэгээд за энэ мэдчлэл ингээд бид ингээд бодоод ингээд яваад зах юм бол хүний одоо үнц хүний одоо хүн гэдэг ямар үнцэнтэй юм бэ гэдэг ингээд ойлгоод за үйл үйл тийм ээ. За тэгээд дээрэс нь бид нар одоо өхөл мөнхөс гэдэг тийм ээ. За энэ нь одоо ингээд эсвэл бодит байдал гэдэг байна шүү дээ. Биднийс амьдралд байгаа юу эсвэл бодит байдал тэгэхээр бурхны номон дээр гарч байгаа сургаалуудад ерөөсөө хүний бодит байдлын хүнд яг л ойлгож сургах тийм юм гаргаад байгаа. За тийм болохоор одоо ингээд бид нэр ойлгоод ирэхээр өөрөөс орчлонгийн энэ за ингээд ойлгоод ирэхээр тэр мэт дадсан орчлон нь аталч болгоно. За одоо ингээд өнөөдрийн хэсгээр орчин тийм ээ. За тэр мэт дадсанаар хэрэг одоо бид бүгд одоо сая дээр ярьсанчлийн ингээд тэгэхээр хэвчлээ дадуулад явснаар орчлонгийн бодлоч холгон тэгэхээр энэс одоо орчлонгийн сайхан гадна талын одоо материал юм зүйлүүд торогцоо сэтгэл агшин дэдэж үлдэх байгаа. За эднэрт одоо ингэ торогдох эднэрсийг одоо ингэж маш одоо чухалчилж мөр ингэж үүсэх тийм ийм бодлол төрөхгүй магач. За өдөр шин бүхэн сэтгэлхийг хүссэн үргэлжлэн гарвас тэр зэгт магад гарахгүй тэр нь. Тэгэхээр одоо бид нэр гадны нөгөө нэг эд материалаас эд материалд ингээд дулдуудаж аз жаргал таашаалдаг гэж эрхэмлэж хүсээд байдаг тэр бодол маань ингээд дарагдаад багсаад нөгөө дотоод сэтгэлээсээ бид нар одоо бид ярьч дотоод сэтгэлдээ бид нар одоо амар амгалан бүтэн өстөн маань ингээд ухаараа дэрхэр дотоод сэтгэлийн муу чанартайгаар тэмцэх тэрнээс гэтлэх хүссэн тэр бодол өдөр шин өдөрч бай, шинж бай. Үнэхээр тийм үргэлж одоо тийм бодолтой ингэж байж чадах юм бол зовлон төвтлээд байна гэж чинь тийм ээ зовлон төвтлээд байна. За тийм болохоор энэ бүгдийг ингээд амьдралын одоо утга учир мэт чинь энэ бүгдээс одоо тэр нэмэр нэг нь хүсээ тэмүүлээд ингээд яваад байгаа. Шинэ дотроос одоо гээд дотор сэтгэлтэйгээ тийм
Энэ бол одоо ингээд хүний оюун санааны төвшнөөс харгалзаад одоо бүр өдөр шөнөд ингээд үнэхээр одоо орчлон ингээд зовлон гүмж нартай үзээд үнэхээр одоо дотроос гээгэр яг доктор өөрөө интерсэт хэлэн мууч нар бүгдтэй ингээд тэгцээ. Энэ асар их сэтгэл ингээд төрөөд явах юм бол энэ одоо магад гарах ус гэдэг нь өдөр шөнө бүгдийн ерөөсөө л өөрийнхөө төр мууч нартай тэмцэх тэрнэл ерөөсөө ингээд хамаг одоо оюун бодол хүч чадлаа ингээд зорин гаргаж байгаа. За тэгхийн тохиолд ингээд энэ хүсэл зориг өдөр шөнө бүхэнд ингээд хинээс ч одоо хилүүлэлгүйгээр өөрөө өөрөөс ямар ч бодох шаардлагагүй сэтгэлээс ингээд ундарч гарч ич. Ийм болж үл энэ магад гарах сэтгэл үнэхээр одоо магад гарах сэтгэл энэ юм аа гэж. Ийм магад гарах сэтгэл төрч чадахгүй ч гэсэн явах нь бид нар ямар ч хил байсан бид нар дотоо сэтгэлдээ тэр нэг гэрэл асах хэрэгтэй юм шүү дээ. Дотоо сэтгэлдээ тэр нэг одоо сэтгэлийн тэр муу чанаруудыг дарж авах хэрэгтэй юм байна. Тэрнтэйгээ тэмцэх хэрэгтэй юм шүү дээ. Энэ л ерөөсөө биднээс аз жаргалтай амьдрах, амар амгалантай амьдрах, хүнлэг амьдрах, оюунлэг амьдрах. Энэ бүгд одоо саад болоод байгаа юм ба шүү. Тэгэл ойлгож ухаар. Тэрний төлөө бид нар одоо өөрийгөө л засаж залруулж өөрийнхөө сэтгэлтэй л одоо ингэж тулж явах нь одоо ер нь бол одоо хүний хийх ажил юм ба шүү. Ойлгох хэрэгтэй юм байна. За тэгээд энэ дараа болохоор одоо магад гарах үе тэр нь нэг ариун бодсдгийлэр маш их эсэсэлдэс дээр өгөөдийн амглан хөтлчлөнө уг үйл болох тул оюун төгөлтөр нар бодин сэтгэлийг үсгэв. За ингээд одоо бид нар одоо магад гарах сэтгэлийн гараа дуусчлаа. Одоо ингээд бодин сэтгэлээр орчих юм тийм ээ. За магад гарах сэтгэл гэдэг нь ерөөхдөө ингээд базад хэлэх юм бол ерөөсөл яг өөрийнхөө одоо өхөнд амин хуваа хийчих үзэл хоёр янз амин хуваа хийчих үзэл байна л да. Ухамсаргүйгээр амин хуваа хийчих. Үнэхээр одоо ухамсартайгаар оюунлог байдлаар амин хуваа хийчих. За энэ хоёр дахь нь бол одоо амин хуваа хийчих гэдэг чинь бас арай жоохон хашийн тийм ээ. А гэхдээ ер нь бол одоо ухамсарт байдлаар тийм маш оюунлог байдлаар өөрөө өөртөө бусдад хор болохгүй. Нэг амар тусуулж гэж батхгүй тэгсэн хэрнээ өөрөө өөрийгөө тийм зөвхөн өөрөө өөрийгөө сайхан засаж залруулаад өөрөө өөрийнхөө дотоод сэтгэлдээ тэмцээл өөрийгөө сайхан ингээд дотороос ингээд одоо сайхан одоо гэгэрүүлээ. За ингэж явах. Ингэж явах бол одоо бид нэр одоо магад гархын сэтгэл гэдэг юм нь ерөнхийдөө нэг иймэрхүү хайранд орчод байгаа шүү дээ. Магад гархын сэтгэлийг одоо үүсгэсэн хүн гэдэг нь ерөөсөн ухамсартайгаар оюунлог байдлаар одоо өөрийнхөө тусыг хийх, өөртөө амар амгалан бүтээх. Тэрийг л хэлээд байгаа. Ер нь бол базад хэлэх юм бол. За ухамсарт бус байдлаар гэдэг чинь нэг дотоод сэтгэл рүү өнгөрөхгүй, ерөөсөө л гаднаас ингээд хам нэгнийг суулгаад ерөөсөө нэр алдар ирэх юм гэдэг. Юу л үүтэй тийм ээ. Ерөөсөө л ингээд сайхан мэдрэмж гоё байшин сав зөвсөн тэгээд мөнгө төөрөг юу л үүнтэйг гадна талаас одоо зөвлөөх хэвээр бүхэл юм яа тэрний төлөөлөөсөө хөхөс төрхөөс авах бол хөхөртл ингээд амдраад явж байгаа. Зөвхөн тэрний төлөө ингээд амдраад явж байгаа чинь ямар ч ухамсаргүй өөрийнх нь төлөө яваад шүү дээ. Тэгмээ чир одоо эцсийн дүндээ одоо өөрийнхөө дотоод сэтгэлгч өрөөсөө алдчихж шүү. Өөр интер сэтгэлийн сайхан мөн ч нартаж алдчихжээ. Төлөөлөөсөө тэрний төлөө юу ч амаг хийхээс боцохгүй байлаа шүү дээ. Тийм ээ хүн бүр эцсийн дүндээ болтно. Тэгээд ирэхээр чинь бусдад чор болж байна. Ерөөсөө энэ насанд хүн болж төрсний одоо хэрэг байхгүй шүү дээ. Одоо ухамсаргүй өөрөөр боцох юм. За тэгээд одоо бод сэтгэл гэдэг нь одоо асар нэгүсгэн сэтгэлд харьцагдсан. Тэгэхээр одоо бид нар одоо бусдыг инэрч хайлах сэтгэл төрүүлэхийн тухайд өөрийгөө одоо ингэж ухамсартайгаар инэрч хайрлах, өөрийнхөө ухамсартайгаар өөрийнхөө тусыг хийж чаддаг. За ийм сэтгэлтэй байх хэрэгтэй гэсэн. За энэ сэтгэлээсээ дээр магадгүй сэтгэлийг гаргачлаа тийм ээ. За одоо ингэж өөрийгөө ингэж ухамсартайгаар одоо инэрч хайрлаад өөрийнхөө өөртөө ингэж тус, өөрийнхөө тусыг хийгээд ирсний дараа
харин одоо ингээд тийм бодолтой болж чадах юм бол бид нэр бусдад энергид нэрсэн сэтгэлийг яд төрүүлэх нь үнэхээр одоо тийм баттай чанартай тийм маш тийм гайхамшигтай тийм одоо сэтгэлийг төрүүлж чадна гэдэг. За тэгэхээр магад гарахгүй тарин ч гэж. За тэгээ нөгөө магад гарахгүй сэтгэл байж нэг ариун бод сэтгэлээр за ариун тийм энер нүүсэн гэдэг. Нөхөр одоо бод сэтгэл гэдэг нь ер нь бол одоо амьтан бүгдийн тусыг бүтээхийн тухай. Өөрөө би төгсгөөр төрөө гэсэн тийм сэтгэл шүү дээ. Тэр одоо тэр магад гарахгүй сэтгэлээр одоо бод сэтгэлээр ингэж маш их дисэцлэгд үзсэн бод сэтгэлтэй ингэж хансахгүй бол хансахгүй бол тийм. А тэгээд дээр үгүй бодийн дээр үгүй бодийн гэдэг нь бурхны утга гэж байгаа юм байна. Бурхны утга. За тэгээд амгалан отолчлуулгын хэрэг одоо бурхны утгын тэр төгс амгалан тийм ээ. За тэрний одоо уг үл болох уг шалтгаан болж чадахгүй маа. Тийм л оюун төгөл төр бодийн сэтгэл үүсгэх. Тийм уусах одоо үнэхээр одоо оюун төгөл төр хүмүүс бол одоо бодийн сэтгэл үүсгэе гэж. За бодийн сэтгэл буюу одоо бусдыг энэс цайлахтай сэтгэл төрүүлээ. Тэр бусдыг инэр сайрлна гэдэг нь ерөнхийдөө зөв өөрөөсөө бус хүмүүсийг инэр цайлах хийдэг нь бас биш тийм ээ. Бусдыг инэр сайрлна гэдэг чинь өөрийгөө одоо яг өөрийгөө болоод өөрт хамааралтай тэр хүмүүсээс өөрт хамааралтай тэр хүрээнээс гадуу хүмүүсийг одоо инэр цайлах юм ерөнхийдөө бусдыг инэр цайлах сэтгэл гэдэг байна шүү дээ. Түүнээс өөрийнхөө хүрээлэн хүмүүсийг бид нугасаал тэрэндээ угасаал одоо минийх гэсэн үзлээр харж байгаа учраас тэрэндээ одоо заавал тухайлан инэр цайлах сэтгэл бичлэгээд байгаа. Цайрлуу маань нөхөр байхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар одоо өөрийн хүрээлээс хальсан өөрийн одоо өөрт хамааралгүй хөндлөнгөө хүн. Өөрийн одоо өөрт хорлоод байгаа дайсан ч юм уу. За тэр бүгдэд тэднийг бид тэр инэр цайлах сурах хэрэгтэй юм. Тэгэж чадвал тэр хүмүүс жинхэнэ одоо сэтгэлийн одоо юу гэдэг нь гайхамшигтай тийм чадвар эзэмш чадж байгаа юм тийм тэр хүний жинхэнэ баатар хүн гэдэг тийм яриад байгаа шүү дээ. Ер нь бол тийм болохоор одоо бодит сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй гэдэг нь одоо бус сэтгэл гэдэг нь одоо бусдыг инэр чарлах сэтгэл хараа л гэдэг. За тэр бусдыг инэр чарлна гэдэг нь одоо бид нар бос сэтгэл гэдэг амтэн бүгдийг инэр чарлах чадахгүй маа гэхэд ядаж нэг ана Монгол улстай эсвэл Улаанбаатартай энэ чадахгүй бол одоо өөрийнхөө дүүргийн юм жиж юм нэг бас гөр чадахгүй бол нэг өөрийн өөрт ингээд одоо ингээд нөх ингээд толж яваад байдаг тийм үү өөрт ингээд бодтоор ингээд харилцаа үүсгэж байдаг тийм хүмүүсээ яах нь одоо хайрлж тэр хүмүүс одоо энэрэнгүй хандаж сурах хэрэгтэй юм байна. За дэлхийн тухайд бид нэр одоо доор нь одоо гарах хэрэгтэй тийм ээ одоо энэний дараа юу гэж гарах вэ гэхээр энэний дараа чинь шатан дээр болохоор одоо тэр бус сэтгэлийг яаж үүсгэх юм бэ? Бусдад энэч бусдыг энэр цайлах сэтгэлийг яаж төрүүлэх юм бэ гэдэг арга нь одоо энэ доор нь гарах гэж. За юу юм гэхээр асар хүчтэй дөрвөн мөрний урсгал давтаж эргүүл гэдэг чинь үүлийн цанх хүлээс өрөлдөж бид барихын төмөр төрний батар харагдсан балар мөхтийн анх бүхнээ бүхэд бий гэж. За энэ бол одоо бусдыг инэр сарлахын учир шалтгааны гаргаж шээ. Эц төгсгүй сансар төрлөөс төрөл дамжин өргөж тасралтгүйгээр гурван зовлонгоор нэрэгдсэн ах ууис энэ адил болсон ээжүүдийн авир ясаг санаад сэтгэлийн дэд юмсгэн зохоо. Энд дөр одоо яагаад бусдыг бид амьд сарлах ёстой юм бэ гэхээр асар хүчтэй дөрүмний урсгал давт. За асар хүчтэй дөрүмний урсгал давт гэдэг юм. Дөрүм мөрөн гэдэг юм. Төрөх, өвдөх, өтлөх, өхөх. За энэ дөрөвийг одоо дөрүм мөрөн гэж авах тийм ээ. Маш хүчтэй урсгалтай тийм мөрөн байх юм бол бид нар одоо тэр мөрөнд орчих юм бол урсгалд нь шидэгдэж явна шүү дээ. Тийм ээ. Тэрийг одоо сэлээд гарч чадахгүй шүү бид нар. За тийм болохоор бид нар одоо энэ орчлон төрсөн л үл яхана. Энэ орчлон байгаа л бид нэг бол төрн өвдөх нь өтлөх нь өвдөх нь энэ дөрوн зовлонгоор заавал амсна. Энэ дөрوн зовлон бас амсахгүй гэдэг энэ дөрوн зорлог сөрөөд явна гэсэн юм ямарч боломжгүй маа гэж.
За эргүүлгэд хэцүү үүлийн чанга хөлөөсөр үл. За тэгээд бид нар одоо үүлийн үүрт одоо хүлэгдэж байна гэсэн бидний одоо биднес одоо энэ насанда одоо амсаж амар амгалан овлон гоног тэр бүгд явах надад биднес хийсэн үүлийн хүчээр барьчих чам. Түүнээс бид нар одоо бид нар жаргалтай болъё гэд ингээ бодоод бид нар өөрийнхөө бодсныхоо хүчээр тэр хийчихэд юм хэрэггүй. Ямар нэгэн шалтгаан нөхцөлд дулдуудж биднээсээ зовлон жаргал гарч ирээд байдаг тийм үү? Зөвхөн надаас хамаарахгүй шүү дээ. Гаднаас хамаарч. Гэхдээ ихэнх хөвөн тийм үү? Голчж өөрөөс хамаарна. А гэхдээ өөрөөс хамаарахдаа яаж хамаарад байна гэхэд өөрийн нөгөө нэг хийсэн үйлдэлээс хамаарад байна. Хийсэн үйлдэл тэр үйлдэл нь одоо юурээс хамаарад байна? Өөрийн бодлоос хамаарад байна. Өөрийн одоо бодол санаа. Өөрийн одоо мэдлэг чадвар гэдэг нь тэр мэдлэг чадварыг өдөрдөж үү тэр оюун унсаг инэрэн үү тэр бодол санаанаас амарч байна. Энэ зөв одоо ойлгож болсон. За тэгээд ирэхээр бид нэр одоо үүлийн чанга хөлөөсөр хүлэгдэж ихээр одоо амьтан бүгд гэж тийм ээ биднээсээс өөр босоод амьтан бүгд. Бид нар ч гэсэн өөрсдөө яг энэ дотор оруулж бодох хэрэгтэй тийм ээ. Бидний үүд одоо орчлонгийн дөрвөн бүрэн тал одоо уурсгалд нь автагдаад байгаа шүү дээ. Өвдөхгүйгээд зөрүүдлэх юм бол өвдөхгүй байж чадахгүй. Өвдөхгүйгээд зөрүүдлэх юм бол өвдөхгүй байж чадахгүй. Өвдөхгүй байж чадахгүй. За төрөхгүй бол одоо ямар ч боломжгүй дээ. Тэгээд ингээд бодоход бид нар бол одоо тэн том уурсгалд байна. Өөр ирэхгүй автагдаад явж байна гэж. За эргүүлэгдэх зүйлийн чангалаас хөдөлгөнө гэж. За тэгээд энэ бол одоо биднийс зовлон тэр гараад байгаа нь бол одоо яриас нь зовлон гарч ирж байгаа үед бол бид нэр зовлон эргүүлээд байхгүй болох юм ч боломжгүй шүү дээ тийм үү? Ч боломжгүй. Тэгэхээр энэ зовлон юунаас гараад байна гэхээр урд хийсэн нөгөө нь биднес өөрсдийн муу үйл тэр үйлийн одоо хийсэн муу үйлийнхэн тэр одоо хүчинд ингээд орогдоод тэрнээсээ болоод ингээд зовлон аамс. Тэр муу үйлийг яаж хийгээд нөгөө нь мөхөг бодлоо тийм ээ хийгээд байна гэсэн. А тэгээ бид барихын төмөр төр дотор хоригдсан. За бид барихын гэхэд одоо бид нар амин чүсэл. Одоо энэ бид барих гэдэг чинь одоо амин чүсэл. Тэгээ нөгөө нь төлийн үнэнд барьсан үйлчлэл гэдэг шүү дээ тийм ээ. За одоо төлийн үнэнд барьсан үйлчлэл чад энд орж ирж шүү дээ энэ хоёр үйлчлэл мөн тийм ээ. За энэний ихээр одоо ингээд энийг одоо төмөр тортой зурлж чинь төмөр торыг бид нар ингээд бүччих юм бол бид нар төмөр торыг даслахад маш хэцүү байна. Тэгээд тэрнтэй адилхан ер нь бол одоо ингээд одоо төлийн үнэнд барих үйлчлэл амин хуваа гэж одоо ирэмлэх юм аа. Юу ч ухамсаргүй гөрнө гэсэн. Ухамсаргүй гөр одоо өөр амин хуваа хийчих. За энэ одоо бодлогод нь бол одоо бидний нэг муу үлийн үр гаргах муухай бодлоод болоод байна шүү дээ. Дээр хэлсэн нэг үүлийн чанга хүлээсэр хүлэгдэж гэдэг нь үүлийн муу үүлийн тэр чанга хүлээсэг хэн гаргаж ирээд юм бэ? Биднес энэ сэтгэл даваа бид ярьсан. Амин хуваа гэсэн бодлоо төлөв үүнд барьсан бодлоо. За эдгээр маань одоо маш том маш одоо энэ төмөр тор шиг биднес энэ сэтгэл хэрцэн байна гэж. За тэгэхээр одоо балар мохгийн харанхуй бүхнэр багтдаг. За ингээд одоо амин чуга амин ам хоо байж хүмүүс үү. За тэгээд түүний үнэнд үзв. Энд тэр байгаад ирэх хэрэг бид. Ёмиг бодтер харж чадахгүй болчих төрч тийм ээ. Амин хоо ячигэд ирэхээр бусад энийг хийснээр би бусдад ямар үр дүн өгөх вэ? Бусдад тийм үр дүн одоо нөлөө үзүүлэл надад иргэд ямар үр дүн гарах вэ? Надад гарах биш ирээдүйд миний үр хөвгдөд юу болох вэ тийм ээ? Өөрөөсө бодит байдлыг одоо гэдэг хам олон хам юм биднээс хийж байгаа үйлдэл болгон маш хийж байгаа үйлдэл нь жижигхэн боловч тэр маш олон зүйл ингээд маш олон зүйл нөлөөлж маш олон зүйлээс хамааралтай байдаг хон шүү дээ. Тэгэхээр энэ маш олон зүйл нөлөөлж байгаа нөлөөсний хоороор маш олон зүйлээс биднэрт хамаарал ирж байгаа. Энэ нь бүгд бид нар ингээд харж чадахгүй болчихдээ. Амин хуваа бодоод ирэх. Дээрээс нь бид нар ингээд юмыг хэт түлшрээд ингээд юмний одоо бодит мөн чанарыг бид нар харахгүй болт нь.
тухайн үеийн өөрийнх нь сэтгэл хөдлөл тэрэндээ автаад юм түлсэрэд ингээд үзээд хараад ингээд яваад байгаа. Бас бид нар юм тэр юмсын бод байдлыг мэдчихэж чадахгүй. Тэрнээсээ болоод бид нар одоо ингээд одоо бусдад хуурдагдах тийм ээ. Бусдын одоо жолоонд орчих тийм ээ. Одоо ингээд одоо бусд хүмүүс л одоо юу дуртайгаа хэлэх тийм ээ. Ийм аялах тууч. Тэр одоо би болоод би ч өөр юм тус амьтан бүгдч яг ийм байгаа байхгүй. Ерөөсөө тэгэхээр бид бүгд нэг нэг нь бид бүгд одоо амглан гөсөл зовлон гөсгүй нэг ижлэх яаж байгаа. Тэгсэн хэрнээ ийм ижлэх дээрэс нь тэгсэн хэрнээ бид бүгд одоо энэ орчлонд байж байгаа бид бүгдийн одоо төгчл мэд ийм ижлэх. Тэгмээ адилхан бид нар ингээл нөгөө нөгөө одоо мос муултай баригдсан мос сэтгэлтэй баригдсан тийм ээ. Бас л адилхан нэг амгалтай амьдарчих бол зовлонгоо бачих бол тийм ээ. Бидний ажлын мөрөгчлөө ахиулчих бол бүгдээрээ л өөр өөрсдийн тэр одоо хүссэн хүслээ биелүүлэх гэж ингээл амьдрал яваад. Тийм болохоор нэг өсөндөө нэг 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 ойлгох хэрэгтэй зүйл гэдэг аахгүй юу гэсэн юм өсөлт нь бусдыг бусдын тэр байдлыг ойлгох хэрэгтэй. Өөрийгөө ч гэсэн ойлгоо. Ямар нөхцөл байдал байгаа гэдэг нь. Ингээд ирэхэд бид бусдыг хараад ирэхээр бас ингээд энэч хайрлаад бусдын тэр нөхцөл байдлыг яг ийм нөхцөл байдалтай байгаа ойлгоод ирэхээр биднээс үйлдэл маань их ухаалаг болж ирэх юм шиг тийм үү бусдыг хэттэн ширүүн дөрвөн тийм ээ тэр сэтгэл хөдлөлөөр муухай үйлдэл гаргаж байгаа нь байхгүй болоод маш ухаалгаар яавал би энэ бусад хүмүүс надад хорлож байгаа нь бол одоо ингээд тэр яагаад надад энэ хорлож байна яагаад ийм хийч байдаг тухайн хүний одоо хүсэл байдлыг харах тийм ээ бас тэр үднээс нь бас ингээд бид нэр альва зүйлийг харж тунгааж бас нэг хүлээлттэй гэх юм сурах хэвэл энэ сурахд бол одоо бусдыг энерги чаарлах бусдын төр нөхцлүүдийг ойлгох энэ сэтгэл хүчтэй маш чухал ах юм байна. За тэгээд эцтгсүлгүй сансарт төрлөөс төрөл дамжин. За тэгээд бид нар урд тоо төрөл гэж байна гэдгээр ярьсан тийм ээ. За урд тоо төрөл байгаа учраас урд төлөөл ирсэн бол тэрний урд төрөл байх хэвээр тэрний урд төрөл байх хэвээр тэрний урд төрөл байх хэвээр. За бурхны шинжлэнд бол одоо үсэх юм бол урд төрөл гэмэнд эц төсөл гэж байхгүй. Ухамсар гэдэг бол одоо тийм дөрсгөө тэлбэр дөрс байхгүй. Ба тийм гэгийн тунгалаг мөн чанартай гэж хэлдэг юм ухамсар гэдэг. Бидний ухамсар гэдэг. Тэрэнд бол одоо эц төсөл гэж байхгүй. Эхлэл гэж байхгүй, төсөл гэж байхгүй. Тэрнтэй адилхан бидний энэ одоо амьдарч буй энэ орчлон хорвоо бидний амьдарч орчлон хорвоо бүгдээрээ ингэж хомхын тосноос үүсэж байгаа. Маш нарийн хомхын тосноос. Тэр хомхын тос бүгдийн одоо эхлэлийг хөгөөд байх нь тэр нь бас эхлэл гэж байхгүй. Төгсөл гэж байхгүй. Энэ бүгд бүхэн маш нарийн мөн чанартаагаар маш нарийн тэр хэсэг бүрдлээс бүтж байгаа юм. Тэр нарийн хэсэг бүрд бүхнээ зөвхөн төрхөө өөрчлөл. Одоо бид нар нэг сандлыг сандлаж байгаа тэр сандлыг өвдөд шир хийчих болно. Шигэр нэгдлээ гүрэн одоо ширээг нэгдэд ахад ор хийчих болох юм. Скол трийг шатаагаад дүнс болгоод дүн хүмсээр нь одоо зурм уу муу гэдэг юм зөөр үнтэй найруулад юм болж болох юм. Чинь ингээл ерөөсөө юмсын тэр одоо оршихын мөн чанар чинь маш нарийн хэсэг бүрдэж битэж байгаа. Тэр нарийн хэсэг бүрдэх нь үргэлжсэн тасар нь гэж багхгүй байна. Тэр мөнгө төрх нь өөрчлөлттэй. Бага газар орны өөрчлөлттэй ингээл яваад тэрдээ адилхан хүний одоо сэтгэл гэдэг юм юу гэхээр ерөөсө тэргүүшгүй цагаас одоо хүртэл одоогоос эц төгсгүй цаг руу хүртэл бидний ухамсар ингэж явна гэм төрлөөс төрөл дамжаа яв. Наа тэгээд төрлөөс төрөл дамжихдаа тэр биднийсийн ухамсар маань одоо биднийсийн ухамсарт нь мунхаг бодол буруу үйлсийн дадал хүчтэй байх юм бол бид нар тэр мохо бодлоготой буруу үйлсийн дадалтай тэр төрөл рүү өөрөө явах юм. За нөгөө сайхан сэтгэл ухамсарт уян тийм ээ зөв үйлсийн дадалтай
сэтгэл нь одоо тийм байх юм бол яг л нөгөө нь тийм оюун санааны одоо мөн чанартай төрлөө аваад явах. Тэгэхээр одоо ингээд амьдан гэдэг ч юм уу төсөлгүй сансарт ингээд төрлөө өсдөг дамжиж ирсэн. За үргэлж тасралтгүйгээр 3 зуулангаар нэрвэгдсэн. За тэгээд бид нар одоо төрөл бүгддээ дамжихтай ингээд 3 зуулангаар нэрвэгдээд байна гэж. 3 зуулан гэхээр шанал зуулангийн зуулан гэж байна. За тэгээд хоёрт нь болохоор уурхын зуулан гэж байна. Гуравт нь болохоор түгээмэл зуулан. За энэ 3 зуулангаар одоо бүтэн бүгд одоо төрөл бүгддээ ингээд ийм зуулангаар нэрвэгдэж байна гэж. Төрөл бүгддээ бид энэ насанд ч харахад зүгээр бид энэ насан дээр зүгээр ингээд харахад бид бүгд зовлонгийн зовлонгоор нэр өгчин тийм ээ. За ер нь зовлон гэдэг нь зовлонгийн зовлон гэж юу гэдэг юм бэ? Зовлонгийн зовлон гэдгийг эхний зовлон болохоор төгөөмөл зовлон гэж яадаг тийм ээ. Төгөөмөл зовлон. За төгөөмөл зовлон гэж юу хэлээд байгаа нь ихэвчлэн ерөөсөл бүх амьд амьтанд байдаг ерөнхий байдаг нэг одоо зовлон гүйсгэдэг чанарыг төгөөмөл зовлон. Юу гэхээр одоо хүн хүн ч вэ адуус амтж вэ тийм ээ тэр бүгдд байдаг нэг чанар нь юу гэхээр юусэл биднийсийн би дээрэс нь биднийсийн сэтгэлд байгаа нөгөө нэг муу сэтгэл муухай бодлоо энэ бүгд мэн төгөөмөл зовлон юм аа гэдэг. Яагаад тэгэхээр зовлон биш ч гэсэн энэ бүгд мэн энэ байгаа учраас энэ одоо та байгаа учраас тэнд зовлон гарч ирээд байна гэж байна. Тэгэхээр одоо бид нар биднээс энэ бие гэдэг юм нь ерөөсөө маш бохор юм шинжтэй байна. За ариун бус юм шинжтэй. За энэ бие маань ариун бус юм шинжтэй учраас энэ бие маань одоо өвддөг, ухдаг тийм ээ. За тэгээд дээрэс нь төрдөг, гүтдэг баг. Ариун бус юм шинжтэй. Эрсэл ингээл мах цус яс арс за тэгэл чимгэн нэм хүндэс бүтсэн байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр энэ биений бие нь одоо ийм мөн чанартай байна. Сэтгэл нь өөрөө бас тийм одоо бид нэр зовлонгийн мөн чанартай гэж тийм яагаад тэгэх юм мохог сэтгэлийн эрхэнд яг автчихад. Тэр одоо тэр мохог сэтгэлийг айл болох бид нар ингээд барж айл болох тэр сэтгэлийн тэр зүг чанараа аль болох хүчтэй хөгжүүлж чадвал бид нэр төр сэтгэлээ. Тэгэлтэй одоо сэтгэлийн төр одоо зовлонгийн чанар зовлонгийн чанараас салах юм байна шүү дээ. Ба сэтгэл үнэхээр тэр зовлонгийн чанараас салаад ирвэл биеийн дээр жижиг сажиг зовлон гарсан ч тийм. Ажиггүй давчих чадна гэх юм байна. А тэгэхээр одоо энэ би сэтгэл нь ийм зовлонгийн мөн чанартай байгаа учраас энэ дээр одоо нэмээд өвчин ч юм уу ямар нэгэн бэрхшээл ч юм уу ямар нэгэн одоо тийм утгаар тэг зовлонгийн зовлон гэдэг багхгүй. За урхын зовлон гэдэг нь юу вэ? Урхын зовлон гэхэр биднэст одоо мэдрэгдээд байгаа. Жаргал гэж бодоод байгаа. Ийм нэг нь урхын зовлонгийн мөн чанартай. Одоо жишээ нь бид нар хоол идэлээ гэх юм. Улсын хоол идэхэд их гоё юм байна. Тэр үед таашаал авна шүү дээ. Таашаал авна. А гэвчих тааш нь өргөжлүүлээд хэт их идээд ч юм уу. Эсвэл хоолоо буруу идээд ч юм уу эхлэх юм бол нөгөө нэг таашаал маань байж байгаа нь юу болох вэ? Оо сэтгэл тааламжгүй зовлонгийн одоо тийм мэдрэхүйн мөн чинь одоо уруучих нь. Тэгэхээр тэр таашаал маань одоо яг өөрөө бол яг нь тухайн үедээ сайхан мэдрэмж төрүүлж байгаач хэрэг хэврэг ба шүү дээ хэврэг эргээд тэр зовлон дээр ороод ингээд алуулчих чинь энийг одоо урхын зовлон за төгөөмөл зовлон гэсэн төрөөр ярьсан тийм за тэгээд нэм 3 зовлонгоор одоо бид бүгд нэрвэгдсэн байна тийм болохоор ах уусын адил болсон ээж үтэйгээ за тэгээд ах уусын адил болсон гэхээр одоо яг ингээд ах уусхээр биднийсийн байгаа бодит байдал яг ийм байгаа ээжүүдийн хэрэг одоо биднээс төрөл одоо тэргүй шүгсээс бид төрөл авсан гэсэн. За төрөл дотоод бол бид нэр амтхан бүгд нэг нэгнийх нь ээж болж төрж байсан гэж. Яг тэгэхээр төрөл дотоод төрөхөр энэ нэг нь мэдээж энэ нэгнээс төрөх хэрэгтэй болно шүү дээ тийм үү? Нэгнээс төрөх хэрэгтэй. Тэр одоо төрөлд эхлэх гэж байхгүй. Тэгэхээр одоо бид нар
тэр мөшгөө цагаас эхлэлгүй цагаас өөр өөртөө хоо нэг нэгнийхээ арилцсан ээж болоод аа болоод хамгийн сайн дотны найз нөхөр садан төрөл ийм хүн болоод ингэ төрөл яваадсан. Төрөл яваад атруулуу одоо урт төрлийн үйлчлэр үүсэх юм байна. Тэгэхээр одоо энэ урт урдын төрөлдөөр нь одоо ээж болсон тэр амтнуудын авир ясаг санаад энэ одоо яг ийм одоо хүнд хэцүү юм байдалд орсон байгаа юм байдаг нь санаа. Сэтгэлийн дэдэг үүсгэхээр одоо бодис сэтгэлийн үүсгэж байна. Энэ ч цайрлнаа гэж одоо бүгдэг. Тийм болохоор бид бүгд одоо нэг осонд энэрл нэг үүсэл гэдэг маань эсвэл байгаа байдлыг бодтор тань авах хэрэгтэй юм шүү дээ. Таних хэрэгтэй. За тэгээ бид нар байгаа бодит байдлыг таниад ирэхээр өнөхөр одоо тэр хүнд хэцүү байдалд орсон байгаа юм мэдээд тэр сэтгэл нь ямар мөн чанартай вэ? Сэтгэлийн төлөв байдал ямар аа? Одоо байгаа байдал ямар аа? Тэр бүгд нь мэдээд ирэхээр бид нар тэр өнөхөр ирээд нүүсэ тэр. Тэгэхээр тэрнээс гарах тэр үйлслүүд нь үнэхээр арахгүй юм даа л гэсэн. Чи нэрэл ийм л одоо үйл гарах юм чинь л та шүү дээ тийм. Одоо хойлгоод ирдэг. Бид нар одоо жишээ нь галзуу хойног одоо оноо галзуу аяг гаргалаа гэдэг тийм. Дургуцаа гээд байхгүй шүү дээ. Тэрийг бид нар оноо ч өөрөө галзуу шүү дээ. Тэгэл яг тэр бид нар тэрийг галзуу гэдэг үн чанар бодит байдлыг таньж байгаа мэдж байгаа учраас биднээс сэтгэл гэдэг бол ерөөсөө тийм л юм байна шүү дээ. Галзуу хүн бидний сэтгэл бол одоо яг юм. Галзуу хүн бол сэтгэлийнхэн тэр төлөв байдлыг ерөөсөө сэтгэлийн тэр муу чанараа ерөөсөө ил гаргачихад байна шүү дээ. Муу чанар ч гэдэг юм ээ. Тэр сэтгэлийн төлөв байдал. Одоо биднээс сэтгэлийн төлөв байдал нь бол сэтгэлээ ингээд тогтоохгүй бол ингээд суух юм бол яг л бидний сэтгэл бол агшин төдөж тогтохгүй шүү дээ. Нэгэн бодонгууд яг ингээд нэг юм төвлөрөгөл бодсон жил ингээд нэлээд янз бод. Ерөөсөө 5 секундын дотор ерөөсөө 7-8 бодол ингээд овон цуул овон цуул ороод ирдэг. Гэсээр нь ямар ч тийм хоорондо авцалтаагүй юм юм. Тэр бидний сэтгэл өөрөө ингээд зур тогтун байх үедээ ийм байгаа шүү дээ. Ингээд ийм тогтун бус 50 бус сэтгэл байгаад байна. Энэ тогтун бус 50 бус сэтгэл мэн ямыг ингээд яг ингээд бодтоор тунгаан бодох тийм чадвар жоох мөхс үүдэх юм. Тийм болохоор галзуу хүн бол гэдэг бол тэр сэтгэлдээ тэр бодож байгаа тэр сэтгэлийн тэр тогтун 50 бус чинь шууд ил гаргацсан гэдэг нь байна шүү дээ. Тэгээд тийм учраас бид нар ингээд өөрсдийнхөө өөрсдөө болоод бусад амьд бид бүгд ижлэхийн ямар ч ялгаа байхгүй тэгээд ойлгох хэрэгтэй. Тэгэхээр биднээс юм сэтгэлийн мөн чанар төр ярих юм бол тэгээд энэ ялгаа байхгүй би энэ дээрээс ярих юм тийм ялгаа байхгүй. Хүсэл зөвлөгөн ч гэсэн том ялгаа байхгүй яг хаа би нэг инженер болоё зурагчин болоё гэсэн тийм юм ялгаатай болгоо. Тийм дүндэ тэр инженер болж яах гээд байгаа зурагч болж яах гээд байгаа лээ. Эсвэл энэ амьдралд утга учиртай зэрэгтэй амьдрах юм төлөөл. Тэгээд бид үүд таац зэрэгтэй амар амгалан амьдрах гэж уг нь бодлон тийм байгаа боловч гаргаж байгаа үйлдэл нь нөгөө нэг буруу мохог бодлын хэрхэнд буруу үйл гаргаад ингэж яваад байгаа. Тэр маань одоо мух бодлын хэн буруу үйл гараад байгаа юм. Юунаас болоод энэ нэгт одоо мэдлэггүйгээс болж байна. Хоёрт одоо тэр өөрийнхөө сэтгэлийг таньж чадаагүй тийм ээ. Сэтгэл гэж ямар мөн чанартай гэдэг юм бэ? Сэтгэлийн мөн чанар таних чадаагүй. Тэрнээс болж бас маш их одоо бид нэр алдаж байна. Тийм болохоор одоо сэтгэлийн төр мөн чанарыг таних хэрэгтэй. Сэтгэлийг ерөнхийдөө судлах хэрэгтэй. Энийг бол одоо бурхны шишэнд маш их тодорхой ойг нь гаргаж өгч байгаа юм тийм их тохон одоо далаа өгш одоо дэлхийн одоо хаанч утсан лайлддээ шүү дээ. Та нар одоо бурхны шашинтан болох болохгүй гэдэг нь хүүхний хүсэл. А тэгвэл бурхны номын дотор сэтгэлийн тэр мөн чанарыг таниулсан
тийм зүйл сэтгэлийн хэрхэн засах, хэрхэн дадуулах төр чанарууд маш одоо зөв тогттой сайхан гаргаж өгдөг. Энийг одоо шинжлэх ухаанд ч шинжлэх ухааны эрдэмтэд ч маш судалж байна. Бусад одоо миний одоо найз нөхөд болсон бусад шашны хүмүүс ч гэсэн надаас энийг асууж судалдаг. Дээрээс нь бид нар бусад шашны хүмүүс ч гэсэн бурхны шашны юм судлаад байгаа. Бид нар ч гэсэн бусад шашнаас өөрсдөө одоо дутуу байгаа нь судалж ойлгож ингэж явах хэрэгтэй. Тийм болохоор бид бүгд харилцан нэгнийгтэй, нэг нэгнийхэн дутуу нөхөж, нэг нэгнийгтэй тусвалж ингэж явах хэрэгтэй. Энэ одоо ингэж явах юм бол бид нар амарал амар амгалан тамдрын гэж сургаад байгаа шүү дээ. Тийм ээ, ер нь бол бурхан өмнөж өөрөө яг л юм гаргаж байгаа тийм. За тийм болохоор одоо бид бүгд ингээд нэг нэгнийхэн бодит байдлыг танаад ирэхээр л юм бодтор ухаараад ирэхээр л бид нар юмд маш зүв хандлагатай болж эхэлж байгаа. Сэтгэл амгалан тайван болж байна. Тэгэхээр одоо сэтгэлтэй одоо инэрэнгүй хүмүүнлэг инэрэнгүй байх шүү. Тийм болж эхэлж шүү дээ. Энийг бодтор танаад ирэх. Тийм болохоор одоо бид нар дотоо сэтгэл дотор дотоо сэтгэлээсээч одоо мэдлэгч дотоо сэтгэлийн тэр мөн чанарыг таних мэдэж яаж зас гарах ухаан суралцах хэрэгтэй байх нь гадна талаас бид нар шинжлэх ухааны мэдлэгийг олж авах хэрэгтэй байна. Тэгээд энэ хоёрыг ингээд нийлүүлээд дотоод мэдлэг гадаад мэдлэг гэж чинь тийм ээ сэтгэл одоо зүрхний тэр оюун санааны мэдлэг одоо боловсрал а биднээс одоо тарих тарихны боловсрал мэдлэг за энэ хоёрыг бид нар амьдд нь оршуулж за ингэж явах юм бол бид нар анц зэрэгтэй амьдарч чадна гэдэг. За тэгээд өнөөдрийн хичээл бол нэг ийм их юм аягаар өнөөдөр энд хүрээд ингээд төгсгэе гэж бодож байна. За тэгээд дараачийн дугаараа оруулцлаа. Тэгээд лайв оруулцлаа. Түр баяртай. За тэгээд өнөөдөр өндөрлөё.